Та зандан шилхэрхэн дэмжиж байгаа. Зүгээр нэг ганц хоёр юм хэлье гэж бодож байна. Манай гишүүд өнөөдөр ярьж байна л да. Төрийн нэр хүнд их унлаа гэж. Төрийн нэр хүнд урд тожид байгааг унсан гэж. За энэ үнэ. Харин зүгээр одоо би шинэ спикер маань юунаас болж ингэвэ гэдэг дээр хамгийн түрүүн энэ үнэд дүгнэлт хийж ажиллаа эхлээрэ гэж би чин сэтгэлээс өсөж байна. Төрийн нэр хүндийг хэн унгасан бэ гэж. Яг үнэн хэлэхэд бол ард хүмүүс биднийг төрийн нэр хүндийг унгаагаагүй. Төрийн нэр хүндийг энэ дотор сууж байгаа 76 гишүүн бид нар өөрсдөө унгасан. Өөрсдөө шаландар оруулсан. Өөрсдөө дотроо байгаа нэгнээ бид нар өнөөдөр дэвсэлсэн. Иннээс болоод энэ төрийн нэр хүнд бидрийн одоо энэ хэрүүл урал нэлийн үргэлж хэлсэн. Одоо гишүүд бид нар бүгдөө нэгийг бодож хоёрыг тунгаах хэвээр. Өнөөдөр бид нар одоо ингээд нэгнээ гаргаад тавилаа. Сая жоглон гишүүн ч хэлж гээ. Нэгнээ гаргаад тавилаа. А маргаашнаас эхлээд балбаад аж үнэндээ болохгүй. Одоо нэгэнт биднэрт богино хугацаа үлдсэн учраас ажил хийх хэрэгтэй. Ажил хийх хэрэгтэй. Энэ үнийг сайн бодоорой гэж. Ер нь бол одоо энэ яагаад ингэж байгаа вэ гэвэл бас нэг аливаа ажилд бол ажил хариуцч байгаа хүний өөрийн чадах, өөрийн бас нэг энэ хамт олныг авч явах гэд олон зүйл байдаг. Тэрэн дээр их анхаарч ажиллаарай гэж би зандаа сайдд одоо хэлмээр байна. Хоёрдугаарт нь бол таны хэлж байгаа үг бүхэн өнөөдөр үнэтэй. Мэдээж их хурлын гишүүдийн хэлж байгаа үгийг би өнөөдөр үн сэнгүү гэж хэлэх гээгүй л төрийн хүний үг бол үнэтэй үг байдаг. Тэр дундаа одоо өнөөдөр таны хэлэх ярих үг төмөнд одоо бас зориулах үг энэ бүхэн бол таны амнаас гарсан үг үйлдэл үхэн чинь бол ард төмөнд өнөөдөр яг төрийн бодлогын тусгалаар очиж шууд туснаа. Тийм учраас бол өнөөдөр хэлэх ярих үгэн дээрээ бас анхаараарай. А зүгээр би таныг одоо буруу зүрх үйлдэл хийнэ гэж байгаа юм биш. Мэдээж гэхдээ ямар ч хүнд бол бас одоо үг хэлэхэд хэлүүдэхгүй гэж энэ үгийг хэлж байгаа маа. Хууль хяналтын байгууллагууд гэдээ бид нар ярьдаг. Хууль хяналтын байгууллагуудын тухай одоо хуульгүй дүрмгүй байна, хууль зөрчигдөж байна, одоо хууль дэг журмын дагуу ажиллаж чадахгүй байна гэд. Мэдээж манайд олон зүйл ийм бол байгаа. Тэгвэл бид нар хамгийн түрүүн одоо удирдлаг хүнээр оролдож эхлэх юм бол би буруу л гэж. А харин тэн дотор байгаа хууль ус үйлдэлээд байгаа бүх юмнуудыг баримттай нотлохтой гаргаж ирээд ийм юм чинь бол хуулинд нийцэхгүй ийм имийг хууль бус аргаар хийж яана гэдэг имийг бид нар олон түмэнд ил тод ярьж а ингэж цаашаа энэ хуулийн байгууллага дотор байгаа алдаа оног засах гэж явах юм бол бид нар зөв зам руу явнаа. Өнөөдөр мэдээж зүгээр яг уу гарцаа байхгүй одоо хууль зөрчөөд ажил төрлийн өөрчлөлттэй хүн байгаа бол тэрийг одоо үүсгэж тахын байхгүй. А тэгвэл бид нар бол ямар ч асуудалд бол ингэж нэлээн одоо ултай суурьтай хандахгүй бол зүгээр л ерөөсөө энэ хүн өөрчлснөөр бүх юм сайхан болно гэдэг сэтгэлгээгээр бид нар цаашаа явах юм бол буруу шүү. Буруу. Ямар ч ажлыг бол хүн хийдэг. Тийм учраас аливаа ажилд хийхэд бол хүн алдаа оноо гаргадгүй хүн гэж байдгүй. А тэгвэл бид нар алдаа оноогийн засахын тулд ил тод шүүмжлэл яг хүндээ оноосон шүүмжлэлийг ил тод хилдэг. А тэр тэгжээж алдаа оноогийн засах юм руу явах ёстой болохоос биш. Зүгээр нэг нийтлэг юм яриад хуулийг ерөөсө хинч хэрэгжүүлэхгүй байх хуулийнхан маш их хавилгал хэлэлцээ татагдсан энэ хуулийнхан улс төрчдөд хувилдаг гэж ярьж хагаад бид хуулийнхан дотор шинжил хийнэ гэвэл энэ бол явахгүй өөрчлөлтөө гэдгийг би хэлмээр байна. Ягаад гэвэл бид нар дотор нь байгаа болохгүй бүтэхгүй юмыг яг бодтойгоор баримттайгаар жишээтэй ярьж хилжээж ингэжээж энэ алдаа оноог засах уу хаа гэж ингэж бодож байгаа. За эцэст нь нэг зүйлийг хэлэх нь бол юу гэхээр энэ үндсэн хуулийн өөрчлөлт. За үндсэн хуулийн өөрчлөлтөөр бид нар хэдийгээр ичнээ их одоо судалгаа шинжилгээ янз бүрийн хийсэн. Зүгээр одоо яг үнэндээ энэ парламент дээр бид нар одоо бол би жоохон эргэлзэж байгаа. Энэ парламент дээр бид нар өөрчлөлт чадах уугүй юу гэдгийг. Нөгөө нуухыг авахгүйд нүдийн сохлоно гэдэг шиг юм болоод эцэст сүйд нь харин нөгөө үндсэн хуулиа өөрчлөлт сайжруулах чамбайруулах гэсэн биш. Бүр одоо хачин болгочихой гэдэг болгоомжил бол сүүлийн үед над төрж байгаа шүү. Үнэхээр одоо бид нар хийн гэвэл нэлээд нухцтай үзжээж энэ асуудалд хандахгүй бол зүгээр одоо үндсэн хууль өөрчлөлт гээд цэлхэн дүүгүүр шиг шууд одоо хамцаа шимлаад орчих юм бол бас арай л биш тал руугаа явчих уу да гэж явчих үдэ гэж миний хувьд юм бодол байгаа гэдгээ хэлийн энэ асуудал дээр та нэлээд нухцтай хандаж ажиллаарай гэж зөвлөх байна. За баярлалаа.